Монголын үндэсний олон нийтийн телевиз, Nomadia Pictures-ийн хамтын бүтээл. Байна уу? Аа, байна. Юу нөгөө нэг Халхын голын 80 жилийн агаарын шоуны үзүүлбэрүүд нь штэ. Тэндээс хэдүүлээ нэг хэдэн хэсгийг аваад баримтат кинонд нэмчихвэл ёстой гоё юм байна. Тэгээ би тэгвэл сайн харж байгаад тэгээ хэлье. За. Ой, Цэлэмгээ. Чи Дэмбэрэлгүйд хэлээгүй юм уу? Гадагшаа явахгүй сая бүртгүүлээд орлоо гэж штэ. Аа? Би хэлсэн штэ. Хэлсэн хүн чи одоо явах ч юм уу тэгээд? Аа, би зөндөө олон сануулсан штэ. Бүтэхгүй. За, хурдан яваарай, хурдан. Хаалга маалга шууд автоматаар авах юм шиг. Йоо, энэ ямар том юм бэ? Бүр нэг голоос инээ төрөөд явах юм аа. Палбын мөн новш намайг чи Турк явж чадахгүй. Чи ерөөсөө Европ бомроо явахгүй бохгүй гэж солиорсон юм. Уцаа чи би нэг яриад байх. Яах гэдэг юм бэ? Яах гэдэг унтж байгаа хүмүүс рүү очиж байгаа залга заа юу. Яад юм бэ? Хамаагүй шүү дээ. Ярьчих. Өө, нөгөө паспортыг чи мартлаа. Өө, паспорт мартав. Жинхэнэ наадах чинь мартаж болохгүй шүү. За, хүний газар юмаа хаяж гэв. Чи хэл усгүй гэдгээ мартав. За, гайгүй арай асуудал байхгүй шүү дээ. Угаасаа компанийн хүмүүс тосоод авчин заа юу. Тэгэл харин Турк рүү ороод мерхаба гэсэн солиорол шүү дээ арай. Мө хайраасаа л харин нэг хэдэн сар хол байх юм дээ. За. Үш нөгөө хэд ачив. Уг нь ирж ийн гэсэн дээ. Юу чи цаг маг нь олоогүй шүү дээ. Хаана байна? Чи яаж ямар том юм? Эй! Төмрөө, Төмрөө! Ой. Хурдлаа та нар одоо. Та хэд явах гээд байгаа би явах гээд байгаа юм. Явлаа, явлаа. Дажгүй. За ийш яв, яв. Монголын. Монголын 412 нислэгийн түвшин 10700 4500 руу өндөр алхахыг зөвшөөрнө. 104 400 contact Altai sector. KLM 302-ийг өндөр 10400-тай танад шилжүүллээ. Сайн байна. KLM 802. Өнөөдрийн 250 дахь нислэг. Дөлөө жоохон дээшээ дээшээ дээшээ. Зөв. За. Дарлаа шүү. 3 2 1. За маань минь. Арилгуу наадах зураг ПЦ-ээр явуулчих за юу. За тэгээ. Чи тэгээд нөгөө донор монорын нийт ч гэсэн сахал нь ургаад туркээр ярьсан сайхан залуу болоод ирэх юм биз дээ. Үгсний чи донор, дүүнер гэж дээ наадах. Хүш. Юун дүүнер? За тэр яг вэ, тэр яг вэ. Ямар ч байсан нэг хазгай мөрөө яриад нэг хагас тутай ойлгодог болоод ирье. Тэгээ шүү. Тий. Хүш. Таны чи бүр мөсөг үлдэх гээд байгаа юм шүү. Соёлоо айгуу чи эхнэртээ хэл л дээ. За амиа харгалаад явж ивэл яах вэ яах вэ? Гөө тийм юм аа. Чи мөн ч амар хүн шүү. Манай төмрөө бүтэлгүй бүтэлгүй. Хэл ам татлаад. Бүтэлтэй, бүтэлтэй. За одоо оръё онгоцноос хоцорлоо. За тий. За. Бай. За бай. Сайн сууц. За баяртай найз. За баяртай. Баяртай. За гэх юм байх юм бол тэгээд турк хивс мөр асуудалгүй шүү дээ. ПЦ-ээр холбогдоод явчих за юу. За явъя явъя. Найз одоо иш. За. За сайн яваарай. Баярлалаа. Баярлалаа. Сайн байна уу? Сайн байна. Стамбул ирж байна тий? Тий. Оо за. Аа, уучлаарай. Та энгийн ангиллын зорчигч юм байна. Та энгийн ангиллаар үйлчлүүлэх ёстой юм байна. 111-ээр явна шүү. Уусан юм та нар ер нь дарга баячуудыг харахаараа лалаа гэж солиорой. Энгийн надтай болохоор энгийн мингийн юу яриад байгаа? За, ёстой уучлаарай. Энэгээр бизнес ангиллын зорчигчид үйлчлүүлэх ёстой шүү. Та энгийн ангиллаар явна шүү. Өө ах нь нэртэйгээр нь чи уулныхын ийшээ үйлчлүүлдэг юм аа гэлчээч. Уучлаарай бид тэр ийшээ явж. Юуг нь уустгуудын? Би ямар буруу юм хийсэн? Уулны хүмүүс энэ талд үйлчлүүлдэг юм аа гэлчээч. Хүүшээ та нар ажлаа хийл дээ. Хүн амьтан байвал дуудал та. Ой. Би хууль зөрчөөгүй. Би галзуу солиотой хүн биш. Би өөрийнхөө худалдаж авсан тасалбараар гадаад руу нисгэж байна. Яасан? Сайн бай та. Анхнаасаа бизнес ангиллын тасалбар авчиж чадахгүй юм чи юу олон үгтэй юм бэ? <laughs> Ой, бизнес тасалбар авдаг яасан баян хүн бэ? Энгийн тасалбар авсан би яг юу юм? За тайван бай, тайван бай. 10 цаг нисэхэд 10 сая төгрөг үрэхгүй байхгүй юу би? Хүүшээ энэ хүнээ аваач дээ. Сайн сан. Та нар ер нь энэ ажил мэжлээ яаж хийгээд байгаа юм бэ? Бүр хамаг нерв хөдөлгөөн хийчих юм. Чи одоо яах чинь гэж тийм. Согтуу гарчихсан хүнтэй олон нийтийн газар хэрүүл хийгээд. Чи тэгвэл анхнаасаа яах гэж бид нар ийм бизнес ангиллын билет авсан юм? Иймэрхүү юмнуудаас хол байх гэж л авсан биз дээ. Үгүй та нар ажлаа хийж байгаа хар л даа. Бүр хамаг нерв хөдөлгөөн хийчих. Яг тэ энд эд нар ямар буруутай юм бэ? Ажлаа хийж л шүү дээ. За сайхан аялаарай. Баярлалаа. За баярлалаа. За яваа яв. За миний сайн сууж байгаа за юу. За яв яв. Уучин гоотой хэрэг. За сайн яваа тэрээрээ. За. Хүний газар бие бодоорой хөө. Баярлалаа. За сайн уу. Сайн байна уу? Сайн байна уу? Альсан сайн уу таны? Сайн. Нислэг эхтэй л байна уу? Тий, ойрд жоохон нислэг эхтэй сайн. Уучлаарай. Охиныхоо хамт та бүхэнтэй зураг авахулж болох болов уу? За тэг. Баярлалаа. Амжилт. Баярлалаа. Бид нар орчих. За баярлалаа. За. За. Сайн байна уу? Паспорт өгнө та? Оо, паспорт. Хааш ямар зорилгоор явж байлаа та? Турк руу явж байгаа. Нэг гэрээний ажилтнаар явж байгаа юм. Оёдлын үр дүн лүү. Наашаа их цаардаа та. А зөвшөө хаашаа явж байгаа. Bayan sector, this is Lufthansa 741. Lufthansa 741, Roger. This is Lufthansa 741, maintaining 11600 meters, passing Sierra Alpha Bravo, Uniform X-ray. We are unable to read Tango Charlie Lima. Can you check it? Yeah, checking. Thank you. Bye-bye. Наа чи юу гэдэг вэ? Завхны тийм шалгаад тал гэж байна. Тэгээ шалгуулсан уу? Харин тэгэл танд хэлж шít. Завхны DM ажиллахгүй байна гэнэ. Тэрийг шалгаад өгөөч. Энэ тацтай. За. Окей. За за гарч гараа. Яг го Туркээс нэг хэдэн хивс мивс турк хивс одоо юу гэдгийг аяг тавгны комч гэнэ нэг 8-ны нэг бяцхан судалгаа хийх маягтай. Чи юм шүү дээ нэрээ. Гараа. За. Чи тэр 13-ийнхаа мөнгө төгрөгийг шилжүүлэл дээ. За болил доо тэр чинь сүүлд цогоо гарсан шүү дээ. Юу гэсэн үг юм бэ чи? Би сүүлд би хожсон шүү дээ тэр чинь. За тэр тэгээ болох байлгүй дээ болох байх. Тэгээ надад яриарай. Тэгээ үгүй яриагүй. Нэг буц залгахаар л одоо шууд авчиж байгаа чи дата мата байдгүй юм ааш. За яг вэ. За. За сайн сууж байгаарай баяртай. За бүхэн нэг юу. За. Мойл нь хаана билээ? Завхны дэмий дээр аянга буугаад ар сая мотор шатчихсан байна. Тэгэхээр Янки 683-ыг ашиглаж чадахаа болих нь байна шүү дээ. Зогсоход хэр удах юм? Байгалийн даавар хүчин цөллөө л доо. Бидэнд сэлбэг алга. Уг нь нөөц байх ёстой биз дээ. Боловсруул зардал гэдэг уг нь төсөвт суулгаад өгөөч гээд хүсэл тавьсан юм л та. Гэсэн чинь хасчиж. Би тэгээ өөрийнхөө албаны даргатай уулзаад хэллээ л дээ. Чи энэ дарга нарт сайн хэлж өгөх хэрэгтэй. За. Ойлголоо. За. За сайн уу? Турк руу юу? Анх удаа, аа? Миний бус байхгүй сонин гаруй юм чи. Оо яа яа Устаа уучлаарай. Оо, за. Замаа харсангүй. За яг би өөрөө авчих. За зүгээр. Истанбул гэсэн үү? Ах нөгөө Турк явах гээд байгаа байхгүй юу? За баяртай мэнд ажлын амжилт. За баяртай хаа. За, шинэ нисгч нар хэр байна? Өө яах вэ дайжгүй дайжгүй. Бас нэг овоо хэдэн хүүхэд байна. Тэмбэрлэх та явах гэж байгаа юм уу? Өнөөдөр уулзалттай шүү дээ. Үгүй чи одоо надаа эргэж хэлнэ гээд алга болчихоор чинь ах нь билетээ авчихсан шүү дээ. Үгүй та өнөөдөр нээлттэй үг гэлээ шүү дээ. Тийм үү? Яанаа тэгээд одоо. За ах нь энэ хүнтэй уулзаадах юм. Эргээд уулзъя за. Одоо ахад нэг гуйлт байна. За ямар гуйлт байна? Шопинг. За шүү тэгж болцсон юм аа. Хай, сайн уу? Та явж гин үү? Тийм одоо нисэж. Яа, өнөөдөр нөгөө ахмадуудын хуралтай байхгүй юу? Тэгсэн чинь Тэмбэрлэх явах гээд байгаа юм. Явах гаагүй л байгаа юм шүү. Ямар ч тийшгүй шүү дээ. Та орж явах уу? Би араас нь. За, ойлголоо. Манай бага охин тэнд байдаг штэ чи танин даа. Танилгүй яах вэ? Хэн Туяа одоо хүртэл тэндээ сурч байна уу? Байгаа. Хөгшний маань онш нь сайн тодордоггүй. Энэ шинжилгээнүүд нь. Энийг манай охинд хүргээд өгөхгүй юу? Цаадах чинь өөрөө холбоо бариад авчихна гэсэн. За ойлголоо. Тэгээд яах? Од дараа өнөөдөр өстө яриад чи. За сайн яваарай. За сайн сууж гараа та. Туулах зам дардан, тулах тэнгэр нь цэлмэг байх болтугай. За баярлалаа. Сайн сууж гараа та. За. Од ха таныг нэр ой реклам тоглуулахар болсон чи танд хэлсэн үү? Нээрээ нэг тийм яриад тах шиг байсан шүү. За тэрийг ирж байгаа тухтай яриад гөө. За. Сайн яваарай. За сайн сууж гараа. За хүүхээ яалаа гинэ? Өнөөдөр ахаа та нөгөө нээлттэй үг гэлээ ш. За, шалгав уу? Янки 683-аар нисэж байгаа онгоцнууд сигнал авахаа больжлоо. Наа чи одоо хэдэн онгоц байна? Одоо хилээр 3 орж ирнэ. Сайн байна уу? Сайн байна уу? Паспорт суугчийн талаа бэлдээ. За, арын туршид паспорт суугчийн талаа бэлдээрэй. Сайн яваарай. Сайн байна уу? Сайн байна уу? За, баярлалаа, сайн яваарай. Наашаа яваарай та. Ийшээ зогсоод бичиг баримтаа бэлдээрэй. Арийнхан туршигчдыг ороо те. Сайн байна уу? Ийшээ зогсоорой. Сайн байна уу? За, суугчийн талаа хаана байгаа лээ? За, баярлалаа, сайн яваарай. Наашаа яваарай та. Яана паспорт хайчжээ. Хилээр орж ирэхдээ та паспортоо орж ирсэн юм чинь байх л ёстой. Тэгэхээр энэгээр явсан газруудаараа сайн хайгаад үзээрэй. Яасан юм бол? Яваад паспортоо хайж байгаад эргээд хүрээд ирээрэй. За тийм. Онгоц байж гэнэ үстэй. Байж гэнэ, та паспортоо хайчих. За явч байж байгаарай. За. Наашаа яваарай. Сайн байна уу? Аа. Уучлаарай, та утсаа унтраагаарай. Та хөлд орох гэж байгаа урьдчилан суудлынхаа доогуур ирээрэй. Энэ таны ачаа юу? Тийм. Та ачаагаа янзалчих уу? Энэ чиний биш юм уу тий? Таны ачаа юм чинь туслаад өгөхгүй юу? Да. Уучлаарай. Өрн хүчийг нь тээшний тамирт хийгээд өгөх үү? Нислэгийн үеэр ил ачаа байж болдоггүй юм аа миний дүү. Нислэгийн үеэр бүх зорчигчид дүрэм журмыг мөрдөх ёстой байдаг۔ Тийм болохоор үүргэвчийг нь дээшээ хийгээд онгоц буухаар буцаагаад аваад өгье за. За тэг миний хүү энэ гэжтэй цүнхээ өгч. Баярлалаа. Зүгээр ээ. Энэ үйлчлэгч нар ачаагаа ч янзлахаа больсон юм байна. Туранхай амьтан байна уу? Дийлэхгүй байгаа юм билгүй. Гэхдээ л эднэрийн ажил үсттэй. Тийм ч тийм л дээ. За. Нислэгийн үеэр суудлынхаа хүмүүсийг тайлж болохгүй шүү за юу. За тухтай аялаарай. Улаанбаатараас Истанбулын чиглэлд зорчих 441 төмөр ойтон нэгдүгээр хавтсан дээр яаралтай ирэв. Яана хоёр. Би паспорт хайхад бүр олдоггүй. Яг уу. Онгоц таныг хүлээж чадахгүй шүү дээ. Биш. Энэ цагаан хоолойгоор Пүрэвдоржийн Төмөрбаатарын гадаад паспорт хаягдсан байна гэдээ хэлээд өгөөч дээ. Зарлаад өгөөч дээ. Уус энэгээр хамаагүй юм зарлж болдгоо шүү дээ. Яг уу. Одоо ганцхан таны асуудлаас болоод бүхэл бүтэн онгоц дүүрэн зорчигч таныг хүлээх боломжгүй болчихоод байдаг. Харин тийм ээ. Би ч экипаж тэлээд үзэх юм уу? За юу ч гэсэн бид нар экипаж тэлээд нэг 10 минут барихыг бодъё. Та энүүгээр сайн бичиг баримтаа хай. Тэгээ ч байж тэгэхгүй л би үнэндээ шараа олох гээд байна тэгэхгүй. За байлгаж байгаа. За. Байлгаж байгаа. За. За. Бэлэн үү? Билээ. Хана өрч одоо. Дарга. Кофе уух уу? Одоохондоо уухгүй. Баярлалаа. Хөөе, энд нэг хүн биш үү? Асуухгүй юм уу? За би кофе аваад ирье. За. Дарга нэг хүн харин дутуу байна. Паспорт олохгүй гэнэ. Яах вэ? Балай. За 10 минут л хүлээх. Илүү боломж байхгүй. За. Дарга энэ тунгаа танд турлаад суйд. Зөв үү ах уу? Одоо харалта ийм юм ойлгохгүй байгаа юм уу? Чи угаасаа л ингэдэг үстэй. Монголын 161 нислэг төлөн зөрчилтэй байдлаас хамаарч хөөрөх зөвшөөрлийг 10 минутаар хойшлуулж өгнө. За Монголын 161 нэгэн хугацаа 10 минутаар. Хүмүүсээ! Пүрэвдоржийн Төмөрбаатар гэсэн хүний гадаад паспортыг хайгаад өгөөч тгүү. Онгоцны билет хоёрыг олдоггүй. Ямар балай юм бэ? Туслаач тхүү манайхаа. Доогуур дээгүүр хараад өгөлдөө манайхаа тхүү гуйж штэ. Өө ямар балай юм бэ? Олж өгсөн өвлийн ичээгүй шүү. Хувиасаа. Ээ манайхаа яах вэ? Зорчигч уучлаарай. Та энд ингэж ойрлож харж болохгүй шүү дээ. Яасан та паспортоо олсонгүй юу? Олсонгүй харин. Одоо та энэ нислэгт бол амжихаасаа өнгөрсөн. Тэгэхээр та билет авсан касс руугаа яриад нислэгийнхаа өдрийг хойшлуулад тэгж л солихгүй бол одоо өөр ямар ч арга л ёстой уучлаарай. Энд ингэж ойрлож харж болохгүй шүү. Ёстой уучлаарай. Тэгвэл ямар ч боломжгүй юу? Одоо ямар ч боломжгүй уучлаарай. Та суудлын бүсээ зүгээрээ. Тийм үү. За биш үү. Уучлаарай та суудлынхаа бүсээ зүгээрээ. Аха, харин тий. Йой. За. Уучлаарай. Та утсаа унтраах юм уу? Утасныхаа тохиргоо нислэгийн горим дээр тавиарай. Юу би дуусаагүй шүү дээ. Чухал юм ярьж байна. Зүгээрээ зүгээр. Энд нэг үйлчлэгч хүүхэн олон юм яриад. Оо харин тий. Одоо тэгэл удахгүй очно шүү дээ, тий. Үш ямар ядаргаатай юм бэ? Нисэхгүй л байгаа зү. Би яриагаа дуусгаад гэдэггүй. Намайг хар зогсохоос ажилгүй юм хайшээ. Гас юм чи. Манай онгоц одоо нисэж байгаа байхгүй юу? Та утсаа унтраахгүй бол таны утас нислэгийн горимд нөлөөлөөд бид нар нисэж чадахгүй шүү дээ. За. Хөгшин. Буугаад ярья. Аа. Утсаа хаамаа гээд ядаргаа болоод байна. Харин чи. Бай. За баярлалаа. Та суудлынхаа бүсээ зүгээрээ. За баярлалаа суудлынхаа бүсээ зүг шиг. Өөр юм сайхан гэж бодоод байгаа юм шиг. Уучлаарай эгч та суудлынхаа төрслөг илэрхийлээрэй. Монголын 161 гараанд явуулъя. Монголын 161 6-29-ийн хүлээх цэг Фокстрот Эко. Монголын 161 ойлголоо. 629 хүлээх цэг Фокстрот Экогоор зөвшөөрнө. Монголын 161 629-оор хүрэхийг зөвшөөрнө. Cabin crew prepare for take off. Байна уу арай? Байна. За онгоцондоо суучихсан уу? Оо харин нисээгүй байна уу? Аа суух болоогүй юм. Харин нөгөө гадаад паспортоо хаячихлаа энэ онгоцны буудал дотор. Юу яриад байгаа юм бэ чи? Тоглоод байгаа юм уу? Тэгсэн чинь онгоц нь нисээд явчихсан. Би бүр хүлээж байгаа гэж хэлээд барсангүй. Бүтэлгүй штэ чи нээрээ. Байна. За агуулга үзв. Юу ч алга уу? За тэгвэл орон нутгийн бүх буудлууд руу яриад нөхөж болох юу вэ асуугаад хаач. Хайлгаад. За тэг. За баярлалаа. Нислэг нь олдохгүй байгаа юм те? Байдгүй. Оо болсон. Нялисхийн агаарын замаа дүрдээ хайдаа. Үлдсэн онгоцнуудаа Янки 746 гарлаа. Ноёдын авиа компаниуд боож хөндөө. Мэдээж гомдол гаргах алба. Тэгэхдээ энэнээс өөр ямар ч арга алга. Ямар ч байсан яралтай олон улсад зарлаа. За. Янки 683 агаарын замыг түр ашиглахаа байсан шүү. Хэр хугацаагаар? Тодорхойгүй хугацаагаар. За, ойлголоо. 100 жилийн ойгоо тэмдэглэх гэж байна. Өнөөдөр ингээд 100 жилийн ойг түүхийг бүтээсэн албат ажилтан, инженер, албан хаагчид та бүхэндээ хүрэлцэн ирсэнд их баярлалаа. За, өнөөдөр цаг заваа зориулаад хүрэлцэн ирсэн та бүх ахмадууддаа бүхэнд нь маш их баярлалаа. Удахгүй болох гэж байгаа 100 жилдээ зориулж тусгай кино буюу бичлэг хийж байгаа. Тэгээд тийм болохоор та бүхэн өөрсдийнхөө ховор нандин зургаа болон өөрсдийнхөө талаар илүү дэлгэрэнгүй хүмүүст харуулахыг хүссэн мэдээллийг бидэнд нээлттэй өгөөрэй. Сайн байна уу ахаа? Танаас нэг богинохон яриа авах гээд болох уу? За. За. Энэш. Манай залуу нисэгчид богино хугацаанд маш сайн суралцж байна. Ер нь бид нар цаашдаа Монголд нисхийн сургууль байгуулахаар төлөвлөж байгаа. Тийм учраас манай салбарын ирээдүй гэрэлтэй сайхан харагдаж байна. Хүмүүс таныг тэтгэврт гаргах болоогүй байхад нь тэтгэврт гаргачихсан гэж ярьж билээ л дээ. Та тэгээд энэ тал дээр юу гэж бодож байна? Гэхдээ яг хуу цагийн юм цагтаа сайхан л даа. Ах нь яг хуу цагтаа тэнгэрт амьдарч явлаа. Одоо бол харин сурсан мэдсэн юм аа. Одоо өөрийнхөө хойч ирээдүй болсон залуучууддаа зааж үлдээх нь бас л цагаа болсон ажил. За, болчлоо. За. Яаж вэ? Давгүй. За. Сая сүүлийн нислэг 10 минутын хоцролттой байгаа. Оо, яасан? Нэг зорчигч нь паспорт олдоггүй. Тэгээ 10 минут хүлээж байхад нислээ. Өө хөөрхий. Янк дээр гарсан эвдэрлийг мэдсэн. Мэдээлжлээ. Тэгээрэй. Би одоо албатай дарга нарын хурал руу явъя. Намайг өөр өрч мэдээлэл гинэ. За. Хурдан засагдаасай. Авиа компаниудын гомдол ирвэл шууд дээш нь шийдээд л байж. За, тэгээрэй. За, амжилт. За, амжилт. За, амжилт. 11:30-д хүлээлгэж өглөө Сэр Оскар. SM. За, Монгол Улсын хилээр 2 онгоц орж ирж байна. Асуудал гарсан юм байхгүй. 6:30 дээд солилцлоо Сьерра Альфа. За, баяртай. Миний дүү жахынхаа нэг л тоохгүй байгаад тах юм а тий. Санаахан. Би Дэлгэр эгчийг их хүндэлдэг шүү. Юу гэж байгаа юм бэ? Танай үеийнхэн тэгж байгаа тэгц юм шүү дээ тий. Юу болоод байгаа санаад? Юу болох вэ? Дүү жоохон эм ороод тахаар нь сэтгэл санааг нь тайвшруулаад таван үг сольж билээ. Хоёулаа нэг тухтай таван үг солиод байд. Би одоо яарад байна хаа. Хүүхдүүдэд цэцэрлэгээс нь авах ёстой. Явлаа шүү. Байна уу? За болчих уу? Үгүй харин миний чи ээлж таарахгүй байна. Ээлж таарахаар хэвээр. Цом хий заяа. За, тэгж байгаа ирээ за. Яасан зүгээр үү? За. За, энэ 0 орж за. Уучлаарай. Уучлаарай. Аа за яасан бэ? Би найз охинтойгоо явж байгаа юм л да. Аа за. Тэгээд энэ боломжийг л алдах юм бол би маш их харамсах юм шиг санагдаад болохгүй байна. Яасан бол? Би найз охинтойгоо гэрлэх санал тавих гээд тэгээ бодоод байсан чи яг өнгөрсөн жилийн нислэг дээр бид нар анх танилцж байсан юм байна л да. Тэгээ яг л одоо зөмөч юм шиг санагдаад болтгоо. За яасан хөөрхөн юм бэ? За байж байгаарай би ямар ч байсан хөлгийн даргатай нэг яриадахъя за юу. Чи түр сууж байгаарай. За. Яасан зүгээр үү? Зүгээр ээ. Битгий тоо. Хайраа унтж чаддаггүй. Нэг сайн нойр хүрэхгүй байх юм. Арайгаа мөрийг илүү унтж штэ. Яах юм бэ? Мөрнө үзэж шít. За сайхан уулзалт болсон байна гэж хэлээ шүү. Баяр хүргэе. Харин дажгүй. Энэ хамуу юмнууд бодоо болцсон юм шин. Чи наад нэг сүр сар гэсэн зангаа болиоч. Тэгэл нэг юм хийх гэж нөгөөх нь эвдээл. О бано. За. За би одоохоо хэлээд. Цэлмэгээ. Чамайг хуралд орохгүй яач вэ гэж асуугаад байна. <gasps> Мартчихсан биш. Йоо. Чи наад утсаа ав л даа. Сая бичлэгтэй байхдаа дууг нь хаачихжээ. За явлаа. Бүтэхгүй. Бүтэхгүй. Одоохон за. Хүндэт зочин явагч та бүхэнд хөлөгийн ахмад Од мэндчилж байна. Та бүхэн тавтай сайхан аялж байна уу? Жилийн өмнө Истанбул хүрэх замд танилцсан залуус маань өнөөдөр сүүн бүүжээ солилцож бид бүхэнтэй аз жаргалтай мөчөө хуваалцах гэж байна. Үндэсний агаарын тээвэрлэгч МИАТ компани Улаанбаатараас Истанбулын чиглэлийн ОМ 161 хөлгийн 158 зорчигч нисэх багийнхан аз жаргалтай хосууд Эрдэнэбаяр Энх сарнай нартай аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Байна уу арай? Байна. Нөгөө турк хүмүүстэй ярив. Юу гэж байна? Ярьлаа. Нисэх буудлаас тосох зардлыг одоо өөрөө төлнө гэнэ. Тэгээд 2 хоногийн дотор ирэхгүй бол гэрээг чинь цуцаллаа гэж байна. Өө, ямар балай юм бэ? Чи нээрээ. Яаж ч хайгаад олохгүй нь? Үгүй энэ олохгүй байна. Олдог байсан бол би аль хэзээ явцсан байгаа шүү дээ. Чи нээрээ арай ч. Чамд өрхийн л хэвчүүг олдохгүй. Одоо тэгээ яах юм? Мэдэхгүй. Миний арай харж явах юм уу? Тэгээ чи яаж ирэх юм? Үгүй харин яг тэгэл яаж хийж байгаа л аргалал тэгэл ямар ч гэсэн болох байлгүй дээ. За миний арай харжээ заа юу. Сайхан орлоорой. Миний дүү ямар хоол идэх вэ? Пүрөө тараа юу? Аль нь яах вэ? Кола авах уу? Сайхан орлоорой. Баярлалаа. Баярлалаа. Пүрээ. За. Ой, Мэдөө. Мэдөө ахынхаа хоолыг өгч. За, уучлаарай. Чи ч одоо ямар сонин юм бэ? Улаан цагаан ингээ хүн байж явах чи өнгөрөө явчихдаг. Таныг унтчихсан болохоор сэрээсэн. Хөөе. Ах нь энэ олон цаг хоолгүй явбал барахгүй шүү дээ. Тэгээ ах нь өлсгөөрөө бүр аймар муухай ааштай. Үнгээр нэгэн болгоно шүү дээ. Уух юм юу авах вэ? Ахдаа хоёр пиво өгч. Ахдаа хоёр пиво өгч л дөө. Та эхлээд нэгийгээ уучаад дараагийнх нь аваарай. Чи ямар сүртэй хүүхэд вэ? Уусны чинь дараа эргээд ир яах вэ? Йоо. Ямар сонин хүүхэд чи юу? Өө. Чи хоёр пиво өгч л дээ аханд өө. Уучлаарай ахаа. Манай ширээн дээр хоёр пиво тавьж багтдаггүй байхгүй. Та тэгэхээр эхнийхээгээ уучаад тэгээд дахиад захиалж болно шүү. Өө, та нар чи ямар сүртэй юм бэ? Ах нь энэ авиараа хоёр пивыг зогсуулж шít аханд бай. Ах нь бүр шартаад бүр аймар хэцүү байна. За ахаа, та ямар ч энийгээ дуусгачих. Тэгээд дараагийнхаа дахиад захиалаарай за. За. Ойлголоо. Ямар төвөгтэй юм та нар чи аа? За, ДМИ-гийн эвдрэлд онцгой анхаарах шаардлагатай байна. Энэ талаар ерөнхий нислэгийн удирдагч Түшиг мэдээлэл өгнө. За, тэгэхээр та бүхэн бид нарт тулгараад байгаа асуудлын талаар бүгдээрээ дор бүрнээ сайн мэдж байгаа байх. Манай улсад нийт 17 DME байдгаас Завханы бүсэд байрших энэ DME эвдэрчхэр бид нар тойруу замаар явах хүндрэл гараад байна. Чи одоо нэг удирдлагуудад одоо ямар хичээл орж байгаа биш үү? Яг ямар асуудал гарцсан тулгараад байна. Тэрийг нэг тодорхой яриад л да. Би хэлээд байна л да. Илүү ойлгомжтойгоор тайлбарлах юм бол харанхуйд хоёр машин өөд өөдөөсөө гэрлээ асаалгүйгээр явж гин гэсэн үг. Тэгэхээр яах вэ? Мэдээж осол гарах эрсдэл үүснэ. Бид нар агаарын замд осол гаргахгүйн тулд энэ бүс нутагт нислэг үйлдэж байгаа онгоцнууд тэрийг тойрог замаар нисүүлээд ирэхээр өмнө зарцуулдаг байснаас илүү их түлш цаг хугацаа зарцуулаад ирнэ. Тэгэхээр авиа компаниуд маань гомдол гаргах нь тодорхой. Өнөөдрийн байдлаар гэхэд нийт 3 хүсэлт сануулга ирсэн байна. Бид нар яаралтай энэ ДМИ-г засуулахгүй бол энэ гомдол улам нэмэгдэх гээд. Энэ засварын төсөв гэж ер нь байдаг үсттэй. Яг хэлэхэд амархан л та. Бид нар харин төсөвгүй болчихоод байна л даа. <laughs> Төсөвгүй гэж. Одоо тэгээд ийм юм ярьдаг. Яг төсөв батлагдж байгаа тэр үед нь тухайн үед нь энэ сайн оруулахгүй байсан юм төсөв. Манай улсын агаарын зам тээврийг ашиглаж байгаа төлбөрийн нийт 90%-ийг сургалт семинар, засвар үйлчилгээнд зориулахаар сайн тусгаж өгсөн байгаа. Гэтэл та өөрөө улсын төсвийг давуулан биелүүлэх шаардлагатай гэсээр байгаад төсөвт хураалгах биз. Үгүй ч одоо ингээ Үгүй тухайн үед нь наа төсвөө та нар хамгаалахгүй байсан. Аа? За. Тэгэхээр асуудал ойлгомжтой. Юуны түрүүнд эвдрэлээ хурдан засацгаая. Тэрнтэй холбогдолтой зардал төсвийг шинээр гаргаж. Харин төсвийн талаарх асуудлаар дараа дахиж ярилцана. За, баярлалаа түшээ. Явж болно. За, ойлголоо. Жүжигтэй миний буруу болж та. Баярлалаа. Сэлэмгээ. Монголын үндэсний олон нийтийн телевиз Nomadia Pictures-ийн хамтын бүтээл.